нэгдүгээр төв эмнэлэгтэй зүрхний эмгэг судлалын тасаг шинээр нэгдлээ. Манай улсад зүрхний эмгэг судлал болон зүрхний өвчлөлийн үед тусламж үйлчилгээ үзүүлдэг эмнэлэг нь зөвхөн 3 дугаар эмнэлэг байжээ. Харин өнөөдрөөс эхлэн улсын нэгдүгээр төв эмнэлэгт хандах боломжтой боллоо. Зүрхний эмгэг судлалын тасаг нь 40 ортой бөгөөд зүрхний шигдээсний нэгж нь 10 ортойгоор үйл ажиллагаа явуулахар төлөвлөжээ. Зүрхний эмгэг судлалын тасагт шигдээсийн эрчим тэмчилгээ, шигдээсийн эрчимтийн дараах хэсэг, зүрхний эмгэгийн эрчим тэмчилгээ, эмийн эмчилгээний гэсэн үндсэн хэсгүүдэд үйл ажиллагаа явуулах хүчин чадалтай юм. Энэхүү зүрхний шигдээсний нэгжийг шинээр байгуулсантай холбоотойгоор зүрхний титэм судсан доторх эмчилгээний тусламж үйлчилгээг 7 өдрийн 24 цагийн зарчмаар тасралтгүй явуулах боломжтой боллоо. Энэ монголчуудын ер нь дэлхийн нийтийн одоо хамгийн их анхаарлыг татаж байгаа өвчил бол зүрх судасны өвчин. Монгол улсын хувьд бол нас баралтаар энэ одоо нэгдүгээр байр гэх юм одоо байгаа нь бол энэ өвчин байна. Түүн дотроо зүрхний титэм судасны одоо бөглөрөл гэдэг юм одоо энэ өвчин бол хамгийн одоо анхаарал татсан сэтгэл эмзэглүүлсэн ийм зүйл болжээ. Тийм учраас өнөөдөр энэ одоо зөвхөн 3 дугаар эмнэлэг дээр эмчилгээ хийдэг байсан бол өнөөдөр нэгдүгээр эмнэлэг дээр бас шин төвнэ гэдэж байна. Ингэснээр зөвхөн бүгдээрээ 3 дугаар эмнэлэг рүү явдаг байсан бол одоо энэ Сүхбаатар, Чингэлтэй ч гэдэг юм ойрхон Баянзүрх гэдэг энэ ойрхон Шуурхай эмнэлгийн үйлчлэг авах боломжтой болж байгаа юм байна. Монгол улсад хамгийн элбэг тохиолддог өвчин бол зүрхний титэм судасны бөглөрөл юм. Эрүүл мэндийн яамны тоон үзүүлэлтийн хамгийн сүүлийн мэдээгээр зүрхний өвчлөлийн нас баралт нь 100,000 хүнд 33 орчим хувийг эзэлж байна. Харин дэлхийд дахинд өвчлөлөөр 3-т нас баралтаараа дэлхийд нэгт багтаж байна. Дэлхийн дээрх тэр Монгол улсад тэр нас баралтын тэргүүлэх шалтгаан бол зүрх судасны чиглэлийн өвчин байдаа гэдгийг та бүхэн маань судалгааны дүнгээс бас харж мэддэг. Өнөөдөр бол үндэсний хэмжээнд улсын 3 дугаар төв эмнэлэг маань ота харуул чигдээсийн хамгийн нарийн тусламж үйлчлэгийг бол үзүүлж байгаа. За хүлээдэл хэрэгдэл бол бас их байдаг. Тэгээ энэ ачааллыг одоо бас хуваалцах энэ зорилгоор улсын нэгдүгээр төвлөлт маань ота зүрхний эмгэгийн тасгийн хаан дэргэд энэ шигдээсийн нэгж байгуулж байгаад бол ота нэн тодорхойлтой байна. За мөн энэ хүрээнд Монгол улсын шатар сайд энэ үйл ажиллагаанд оролцож мөн одоо бас үйл явдалтай танилцсан одоо ямар асуудлыг шийдвэрлэх шаардлагатай байгаа танилцж байгаа бол талархаж байгаагаа илэрхийлье. Улсын манай улсын хэмжээнд бол одоо зүрх судасны өвчлийн нас баралтыг бол одоо бид нар сүүлийн 10 жилийн зураглалыг авч үзэхэд бол тодорхой хэмжээгээр бууж байгаа энэ зураглалтай. А хэдий ч бол одоо манай эрүүл мэндийн сайд бол 2020 онд 8 зорилт төвшүүлсэн байдаг. Үүний нэг нь бол зүрх судасны өвчлийн нас баралтыг бууруулах гэж ингэж зорьсон. Энэ зорилтынхаа хүрээнд сайдын А415 тушаал гэж гарсан байдаг. Энэ тушаалтай болохоор улсын 1-р төв эмнэлэг дээр зүрхний шигдээсийн нэгжийг байгуулах гэж тушаасан байна. Энэ тушаалын хэрэгжилтийг биелүүлэхийн тулд бол одоо 1-р, 2-р энэ Монгол улсын хүн амдаа зүрх судасны өвчлийн нас баралтыг бууруулах эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулахын тулд бид одоо энэ зүрхний эмгэг судлалын тасгийн орчин шинээр нь засаж тогтжуулж одоо зориултын шал тааз хамнаас ахуулаад засаад дээрэс нь бид нар 40 орныхоо 9-ийн эрчим тэмчилгээний чиглэлээр засаж тогтжуулсан. Түүнчлэн өнөөдөр улсын онцгой комиссын дарга инх төвшин коронавирусын үед хэрэглэх мөнгөн хандвас амьсгалын 2 аппарат авах мөнгийг 1-р төв эмнэлэгт олгохоор улсын юм. Амьсгалын 1 аппарат нь 120 сая төгрөг бөгөөд нийтдээ 240 сая төгрөг болох юм а. Гэрэлцээ батуршах мэдээллээ.